Баярлалаа. Тэгэхээр өнөөдөр өглөө хэлцэх асуудлын хүрээнд бол бид саналаа хэлсэн. Өнөөдөр иргэд гүнзгий үйлээр олгогдсон эрх хөдөлгөөгөө эдэлж өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж чөлөөтэй цуглаан жагсаал хийж хууль ёсны эрхээ эдэлсэн. За үүнийг бол урчин нь бол бүх талбайн чийдэн унтрааж байгаад харанхууд олон зуун зэрэг цагдаагийн хүчээр бол иргэдийг хүчээр гавлаж тарааж иргэдийн эрхэнд бол бүдүүлгээр халдсан ийм үйл явдал болсон. Энийг Монголын парламент өнөөдөр заавал ярих ёстой гэдэг. Тэгээд хурал зоригч бол үдээс хойш нөхөрсний бохирдол гэдэг бол үнэндээ гэр хорооллынхантай амьдралынхын хамгийн тулгымцаа асуудал нэг. Энэ асуудлаар бол засгийн газар нийслэлийн удирдлагуудаас бол холбогдох хариултыг өгүүлье гэж ингэж шийдсэн. Тэгэхээр энэ хүмүүст хандаж хариугаа өгөөсэй гэж хүсэж байна. Ямар шалтгаанаар яагаад ямар шаардлага таадахгүй болсон учраас өнөөдөр иргэдтэй тэр хөгшчүүдийг, тэр ахмадуудыг, тэр эхчүүдийг, эмгтээчүүдийг ингэж харьцаар хандах болсон юм бэ? Тэдний тавьсан шаардлагуудыг бид бүгдийн өнгөрсөн хугацаанд судалсан шүү дээ. Тэд бол үнэхээр өөрсдийнхөө хамгийн амт тулсан амьдралд нь тулгамтж байгаа золон бэрхшээлээ төр засгийнхаа хуваалцаж, төр засгийнхаа эрх баригчид жихэн нэгээсээ тэдний амьдралынх нь ямар ч ирээдүгөө хав харанхуу болсон энэ нөхцөл байдлыг ойлгосоо асуудлыг өөрчлөөсэй гэсэн тийм л нийгмийн эдийн засгийн холбогдлолтой асуудлууд тавьсан. Ямар нэгэн улс төр тэнд байхгүй бүгд харж ирсэн. Ингээд хилцээр өнгөрсөн 7 хоногт эхэлсэн гэж ойлгосон. Энэ хооронд бол одоо ийм хөдөлг алхам хийж байгаа нь бол өөрөө бол байж болохгүй зүйл л дээ. 90 оноос хойш бид анхны цуглаан жагсаал өсгсөн зарлал энэ талбай дээр бол хэдийгээр зэрэг цагдаа буу зэвсэг, хоёр танк бүх юма бэлдсэн байсан ч монголчууд бид ийвэ олоод тэр байцхаа нийгмийн байгууллыг өөрчилж чадсан юм аа. Ингээд шинэ үндсэн хуулиараа олгосон эрх хөдөлгөөгөө эдэлж байгаа энэ цаг үед ийм харгэслийг олох бол үнэхээр бид яавч хүлэмжшүүлж чадахгүй. Үүн тал дээр бол дараа дараагийн шатанд шаардлагатай бол үнэхээр бүгдээрээ энэ дөрөв байр суурь илэрхийлээд ер нь бол үнэхээр энэ иргэдийн ярьж байгаа энэ бүх асуудын цаана улсын их хурл засаг төр ямар хэмжээ авах ёстой бүгд дээр бол нэг нүгөө илэн далангуу хариутыг өгөх ийм зайлшгүй шаардлага байгаа гэж үзэж байна. Энэ хооронд сүүлийн 2 жил гарууд та бүхэн харж байгаа шүү дээ. Энэ хүмүүс яагаад ийм цөхрөнгөө байдал төрсөн гэхээр харсаар айтл нүдэн дээр тэдний ганц амьдралаа тээж тэтгэж яваа өмч бол газар. Газрыг айл өрх бүрт бол бид өмчлүүлэх энэ зорилготыг бол өнгөрсөн 10 жилийн дотор бол хэрэгжүүлж чадсан. Ямар ч байсан өөрсдийнхөө амьдарч байгаа газрыг бол айл өрх бол авсан. Гэтэл бол тэр байгаа ганц өмчийн өнөөдөр үн цэнэ төрөж тэр айлуудын амьдралын ирээдүйд үр хөвгтөдхөн ирээдүйд тодорхойлж байгаа тэр өмчийг өнөөдөр үнэгүүдүүлэх ийм бодлого нэг нүгөө хэлэхэд бодиттой явчлаа шүү. Нөгөө талд нь барилгын том компаниуд барилга бизнес хийж энэ бүгдийн цаана бол эргээд энэ айлууд газар нь үнэгүүдэж энэ айлуудыг бол газар нь орон сууцаар авдаг байсан бол одоо орон сууцны талаар орон сууцны 30% урсгалаар авч шахаж шаардаж үнэхээр нийгмийн том асуудал үүслээ шүү дээ. Та нар энэ баригдсан өнгөрсөн хэдэн жилд 80-100 мянгаар яригдж байгаа орон сууц тэдэнд гэр хорооллоос их хэдэн айл орсон байна. Асуудлыг судлаад үзэлт. Үнэхээр эн чинь байртай усуд өөрснийхөө байрны тоог нэмсэн энэ тоо нь хамаагүй илүү шүү дээ. Яагаад өнөөдөр энэ хөрсний бохирдол энэ гэр хорооллын асуудал өнөөдөр тулгын цэвэр байж байгаа гэхлээр ердөө энэ айлуудын амдэрлаа тэтгээд ирээдүгээ бий болгоод авах тэр бүх нөхцөлүүд чи хаалттай яваарай байна шүү дээ. Тэгээ одоо он гараад бол засгийн газар шийдвэр гарсан байгаа. Энэ айлуудыг амьдрах орчингүй болгоно. Нүүрс оруулахгүй гэж. Хөлдөж өхнө гэсэн үг. Дээрээс нь машинын оруулахгүй. Ийм шийдвэр гарсан байгаа шүү дээ. Гэхдээ энэ хүмүүс яах вэ? Хаашаа хандах вэ? Энэ хүмүүс ер нь Монгол улсын иргэд мөн үү? Өнөөдөр нийслэлийн нийт иргэдийн 70% бүх аймгийн төвийн иргэд бүх сумын төвд